За, hi guys, бичлэгийн удаас нь маш их уучлаарай. За, мэдээж шинэ шинэ оны болон шинэ жилийн мэндийг хүргье. Өнөөдөр Буурангоо бичлэгийг шинэ жилийг тохиолдуулаад ингэж бичлэгийг гоё edit лсэн байгаа. За, мэдээж энэ Sleep Tower гэх тийм tower тоглосон. Би нөгөө нэг юугаа хэмтэх гээд илүү хурдан ялах гад ийм шатан дээр бол тогтмол, тийм, ер нь бол байнга гардаг гардаг. Бичлэг хийгээгүй шалтгаан жоохон залхуураад ойрд ер нь бол Roblox бол тоглоогүй. Байхгүй юу, тэгээ бичлэгээ оруулаагүй. Ер нь бол урангоо өөр юмар бол бичлэг хийх юм уу гэж бас бодож байгаа. Өөр суваг дээр, өөр юм дээр хийх үү, яах вэ гэж би бол бодож байгаа. Би ингээд амар сони ингээд тийг бүх ингээд дэрол тоглох шиг хаяа ингээд дарчдаг, хүмүүсийг хоролцдог байхгүй юу? Тэгээд хаяа хорлоо, хаяа хоролдоггүй. Ер нь бол хүмүүс намайг хорлолдсон шүү дээ. Хорлоход би ингээд дуурайгаад ингээд хоролцдог гэх юм уу? Ер нь бол тэгэж ойлгож бол ер нь бол болно. Тэгээд дуртай энэ ингээд бүр ингээд унтсан, үнэ азгүй юм. А дурангоо нь одоо гоё дараа нь илүү гоё, илүү гоё гэж дээ. Бичлэг удаахгүй гарганаа л гэж хэлье да. Тэгээ тийшээ тэр тийшээ ахиад гарсан байгаа. Гайгүй ингээд явсан гэж ойлгож болно. Бичлэгээ зогсоо, би чинь уламжлал болчихсон шүү дээ. Ер нь бол ингээд зогсоодог. Үгүй, та нар ер нь Roblox тоглодог хүн байвал яаж tower зохиодгийг, зохиогоод гаргадгийг мэдэх үү? Би л мэдэхгүй. Би тэр юм гоё ингээд tower бол зохиож үзмээр байгаа. Яаж яадаг юм бол, яаж зохиодох юм бол та нар comment эндоо бичээрэй зөө. Энийг би бол гайгүй давчдаг. Миний бод жоохон гацаад энийг жоохон давж чадахгүй байгаад гэсэн. Бусдаар бол зүгээр. Аха, гоё урангоо гоё шинэ жилийн 10 цагт юм гоё Roblox яг өөр гоё шинэ жилийн холбогдлолтой тоглоом оруулна. Яг маргааш биш, нөгөөдөр гоё бичлэг оруулна. Roblox тоглож байгаа. Харуулна шинэ жилийн холбогдлолтой. Тэгээд гоё шинэ жилийн 10 цагт юм уу, 9 цагт, аль тэр хоёрын аль нэгэн цагт нь би шинэ жилийн холбогдлолтой айгуу гоё тоглоом тоглоно. Тэгээд ер нь бол тэгээ гэж ер нь бол бодож байгаа. Үгүй ч магадгүй. Ер нь тэгээ гэж ер нь бол бодож байгаа. Гэхдээ энэ дээр айгуу гайгүй явцсан. Энийг би нөгөө нэг ингээд цус багасдаг гэдгийг мдээгүй, тэгээд урагшлаад жоохон сасчихсан байхгүй юу. Энийг би яаж авах вэ гэж бодоод ирсэн. Тэгсэн чи зүгээр зүгээр шатл бэсэл юм байлээ л дээ. Энэ айгуу гоё, айгуу гоё дуутай, айгуу гоё байсан бохгүй юу. Тэгсэн чинь дуун сонсогдохгүй л ээлээ л дээ. Дуун сонсогддгүй юм бэл, яаж дууг нээдэг гэдгийг би чинь би мэдэхгүй байгаа даа байхгүй юу. Тэгэхээр яах юм, мэдэхгүй л байна. Ер нь хамгийн ихэнд чинь ямар бичлэг оруулалаа, энэ тоглоом тоглож байгаа бичлэг. Би тэрийг үзэж байгаа, дуу оруулсан, дуу оруулсан уугүй юу гэдгийг мэдэхгүй л айгааллаа юм л та. Дуу оруулсан, дуу оруулсан шүү, дуу оруулсан. Энэ дэр яг унтсан байхгүй юу да. Айгуу азгүй. Тэгээд унтсан, тэгэл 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 тэр айгуу сонин унтсан болохоор айгуу азгүй л байгаа л байсан л да. Тэгээд Би бас нэвтрүүлэг үзээ, нэвтрүүлгийн дуу амар чанга сонсогдож магадгүй шүү зөө юу. Би нэвтрүүлэг оруулангаа нэвтрүүлэг үзэнгээ дуу оруулаад байгаа. Тэгээд гайгүй яваад л байсан л да унахгүйгээр, тэгээд одоо гайгүй ингээ явж эхэлж байна. Тэгээд одоо өөр ярих юм бол яг уу. Ямар ч гэсэн тийм ишлүүд оруулсан заа. 11, 12 сарын 31-нд 9 цаг юм уу, 10 цагт би гоё бичлэг оруулах гэж бодож байгаа. Би чинь гайгүй маргааш нөгөөдрөөс бичлэг хийнэ үзье. Хийхгүй ч магадгүй. Хийхгүй, тэгээд залхуураа байж магадгүй. Нөгөө гайгүй одоо энэ дээр унчаад дахиад унтсан юм байна л та. Би сая хараагүй л юм л та. Хараагүй, нэвтрүүлгээ үзээд тэгээд унтчих. Ингээд зүү таад ингээд унтдаг болохоор би ингээд жоохон ингээд tower ингээд тогломооргүй байдаг гэх юм уу. Унчихсан, тэгээд би албаар ингэж унсан. За, тэгээ баяртай. За, манайхаа subscribe болон like, хонхоо дарахаа мартуу зай, тэгээ мартчих шүү та нар.